Би нэгэн өдөр найзуудтайгаа скейтбордер экстрим үзүүлбэр хийн цагийг зугаатай өнгөрүүлж байв. Гэтэл миний өнгөрөө цан хөдлөн яагаад ч юм нилээ уур чатны дээгүүр скейтбордтой гулсан үзүүлбэр үзүүлэхэд хүн болголт намайг дэмжиж шүтэж надаас өөр ингэж чадах хүн байхгүй гэлтэй. Яг дуусах алдалт би удирлахаа алдан нилээ хүчтэй газар тэрэдэн унав. Бүгд л намчим. Би ч нүдэнэ найзууд руугаа хартал бүгд л айсан янзтай чимээгүй хүн намайг хүлэрнэ. Юу босноо мэдэх зүхэгүү толгоогоо доошлуулан гараа хартал миний гар бүтэн эргсэн байдалтай байгааг харан шоконд оров. Маш хүчтэй өвдөлт мэдрэн хүчтэй ойрлтолт нэг найз маань шокноос гарч чадлгүй бидний хаяа нэг ёсондоо хойшоо гарах завдлгүй зогтлаа. Би ч юу хийхээ мэдэхгүй гараа барин дэмийл байх ойрлтолт манай эмхтэй найз асуудлыг хөндрүүлэхгүй тулд намайг мөрөн дээрээ согтон тусламж гуйхаар буулаа ихтэл замын нөгөө талд эмнэлгийн машин байгааг олж харав. Бидний яаж хэвэлээ химээ машины зүг гараа талтан дууттал бидний харсан янзтай гинтл эмнэлгийн машин хүчтэй тохиоллоо ангинуулан найз бид хоёр дээр ирэн дотроос нь хугаа цайдсан яг л өгсөн үн шиг царайтай хоёр эмнэлгийн ажилтан намайг яаралтай дамнарын дээр тавин машины хойно оруулав. Манай эмэгтэй найз ч надтай хамт орох гэтэл түүний зохин гол нь тайван бай гэхээс өөр үг хэллгүй намайг аваад явсан юм. Хэд хоногийн дараа найзууд бие биентэйгээ уулзсан. Түүний хаашаа алга босныг бүгд л гайхацгаав. Түүний эцэгийг хүртэл цагдаад мэдэхдээ бүх эмтгий шалгасан ч тэр ор мөргүй алга болсон учраас бүгд л хэрэг биштэж байгааг надаар хэлэлтгүй мэдсэн байх. Тэдэж бие биентэйгээ ярилцсан. Яах талаар ярилцаж байтал нэг нь босч тэр нөгөө эмнэлгийн машин байна. Хаашаа явж байгааг олж мэдцгээе хэмээ хойноос нь дагав. Машин гинтэл зогсон. Дотроос нь хоёр цэвхий царайд яг дүрээрээ гарч ирэн ийш тийш харан машины өнөөс ямар нэгэн харуудтай зүйл байшингийн харанхуй болонд хаян яваад өгөв. Бүгд л шоконд орон хайсан харуудтай зүйл рүү гүн очин нээж үзтэл юу байсан гэж бодож байна. Тэд юу ч хэлж чадахгүй хилээ атсан гэлтэй намайг харан шоконд оров. Яг л асуудлаас айн зүгтдгээрээ нөгөө найз маань зүгтэн. Нөгөө хоёр маань ч намайг харан ойрлон айн дагжин чичиж байв. Би яг л амтэн шиг алхаж хүн харахын аргагүй болтлоо зэрэмлэгдсэн байсан болохоор ойрлохоос өөр юу ч хийж чадсангүй. Мэдээж бидний хил зайснаар SCP 4419 буюу махны талгааны машин. 4419-ийг харагдах байдал нь ингээл нэг түргэн тусламжийн машин шиг. Энэ хэвийн бус түргэн тусламжийн машин ямар нэгэн эмнэлгийн яаралтай тусламж хэрэгтэй болсон газруудад аяндаа л гарч ирдэг. Гэхдээ хизээ хаана гарч ирэхийг нь урьдчилан таамаглах боломжгүй болохоор барьж авахд нилээдгүй хүнд. Ямар нэгэн түргэн тусламжийн яаралтай үйл явдал болох тохиолдолд шүрмэс гих мэт баг зэргийн гэмтэл авсан. Эсвэл бүр ноцтой бууны шахнаас үл хамааран SCP 4419 гэмтсэх хүндээ шуурдал ирэх болно. Түргэн тусламжийн машинаас эмнэлгийн дүрэм тууц өмссөн хүн төрөхтэй хоёр бит бууж ирэн хорхичиг дамнуурган дээр ашиглан түргэн тусламжийн машины арт байрлуулна. Тэр хоёр яг л эмнэлгийн мэрэгчнүүд шиг ажиллах боловч ямар нэгэн хүмүүс тэр хоёр саад болох тохиолдолд хүч хэрэглэн тэднийг зогсоох болно. Түргэн тусламжийн эмчнэр хорхичиг машинда хийж чадсан л бол нэн дээрээ өндөр хурдтайгаар хурдлан алга болох болно. 7-оос 2-7 хоногийн дараа 4419 нь хохич авсан газартаа гинт гарч ирэн дотроос нь нөгөө л хоёр хүн харуудтай зүйлийг ойролцоох газарт нь үлдэн хурдлан алга болох болно. Ард нь үлдсэн хохич бүр үргэлж бие махбодын ямар нэгэн өөрчлөлтөд орж дарчилж золон зүдгээр амсах болно. Тэдний гэмтэл нь маш ноцтой, бүр өхөлт хүрэх боломжтой байсан ч ямар нэгэн учир нь үл алдах аргаар тэднийг амьд хэвээр нь байлгаж байгаа нь аимшигтай. Энэхүү үйл явц нь улам аимшигтай болсон учраас SCP байгуулгын чихэн төрөв хохирогч бүр адилхан шин чанартай байгааг анзаарсан SCP байгууллага SCP 4419-тэй холбоотой хэд хэдэн баримт цуглуулсан юм. Энэ бүх хэргийг тайлахын тулд бид нэр өнгөрсөн үйлөө аялах ёстой. Он цагийн дарааллын дагуу та бүхэндээ тайлбарлаж өгье. 1983 онд зам хөндлөн гарч явсан залуу машин дайруулах хөлн угарсан тохиолдол гарав. SCP 4419 газар дээр нь нэрж түүнийг авч явсан бөгөөд хэдэн өдрийн дараа нөгөөх хажиг амтан болгосон. 1994 онд баарны гадаа зодоо хийж эрүүгээ угасан залууг мөн 4419 авч яв. Гэхдээ өмнөх хүмүүстэй адилхан биш, бүр илүү сонио. Тэр нь юувэ гэвэл хоолооных нь арт шилэн цог суулгаж зүрхийг нь шууд харах боломжийг бүрдүүлсэн. 2003 онд эхнэр нөхөр хоёр авто машины ослолт орон 4419-ийг ээлж тохирч болов. Мэдээж эхнэр нөхөр хоёрыг хизээ салхааргүй нуруугаар нь хооронд нь залгаж холбсон. 2006 онд нэгэн хөвгшийн ир зүрхний шигдээс болов. Бидээ 11 шинэ ажилгүй зүгтээ болсон. Мэд заслын аргаар түүний илүү зүрхийг авахыг оролдсон ч тэрээр шархаад илж чадаагүй. 2008 онд байшинд гал гаран 19 хүн шатаж 7 хүнийг аврах боломжтой хэмээн үзэж гал командын хүмүүс яаралтай туслах гэтэл 4419 тэдний захсан хүн шахсан 7 хүнийг авч явсан хооронд нь нийлүүлэн махан бөмбөлөг болгосон хэрэг гарав. Одоогийн байдлаар тэдгээр хогссон хүмүүс SCP-ийн 31-р хэсэгт байршуулж хадгалагдаж байгаа. SCP 4419-ийн хамгийн ачирхалтай үзэгдэл бол Афганистанд эргүүл хийж байсан албан хаагч шахсан бөгөөд гинтл цэргийн тусгай хүчний эмнэлгийн машин гарч ирэн түүнийг хүчээр авч яв.
Түүний багийнхан зогсоогоор машин руу гал нэтэл хар наалтамхан шингэн зөөлх хойжж байсан ч машиныг хангалттай зогсоох хүч байсангүй. Маргааш болтол тэдний байршиж байсан зэргийн хорнгийн ханаар учир нь үл олдох бийд байв. Мэдээж тэр зэрэг SCP 4419 гэмтэл бертэл авсан хүн бүрд үзүүлэх аюулаас гадна манай гэргийн хаанч харагдах чадвартай тул кедр ангилалд орулсан юм. SCP 4419 SCP байгуулгын мэдээллийн санд хамгийн харгас хэрцгийн гажуудын нэг бөгөөд SCP 106 хөвшин ирийн дараа бичигддэг. Хизээ нэгэн цагт бид энхүү харгас хэрцгийг эвдэх эмнэлгийн машиныг барих арга замыг олно гэж найдаж байгаа болохоор тэр хүртэл өөртөө хайртай байж гэмтэл бертэл авахаас болгоомжлоорой.